За бид нэр өчигдрийн уншилт дараа 12 дугаар бүлгийг эхлүүлээд тэгээд 4 дугаар хэсэг дээр нь хүрээд зогсоосон одоо түр завсарласан. За одоо 12 дугаар бүлгийн 4 дугаар хэсэг. Шинж тэмдэг хийгээд түүнийг хэрхэн агуулах тухай. Тэгтэл тэнгэр нарын эзэн Хурмас тэнгэр тэргүүлэн хүсэл мэдрэмжийн ертөнц хийгээд хэлбэр дүрсний ертөнцийн тэнгэрийн хөвгүүд эсрэн язгуурын хоёр түмэн тэнгэр нарын хөвгүүд ялгуулсан бурхны дэргэд хурч ирээд түүний хүлд тэргүүнээрээ мөргөөд нэгэн зүгт харан сууцгалаа. Тэдгээр тэнгэр нарын хөвгүүд ялгуулсан бурханд хандан өчрөн. Ялгуулсан бурхан минь ээ, та маш гүн нарийн номнуудыг номлон үзүүллээ. Ялгуулсан бурхан минь эдгээр номонд агуулсан шинж тэмдэг гэж байна уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Тэнгэрийн хөвгүүдээ, агуулсан шинж тэмдэг гэвэл тэдгээр нь хоосон болоо. Билэг тэмдэггүй болоо. Хүсэл сэтгэл байхгүй. Хүчилж нийлүүлээгүй болоо. Төрж үүсээгүй. Төрдөж алга болохгүй болоо. Буртаг нисманас байхгүй. Буртгаас салж ариусаагүй болоо. Энэ бүхэн нь эс оршил, эс ах вэ. Аслан зовлонгоос ангижирсан нирван, номын төв орон, түнчлэг чанар болоо. Эдгээрт шинж тэмдэг нь агуулагдах ажгүй. Яагаад гэвэл тэнгэрийн хөвгүүдээ, эдгээр шинж тэмдэг нь түшиж тулах юм. Барих барьц юу ч байхгүй тул сансар окторгүй луга адилхан болоо. Эдгээр шинж тэмдгийг түнчлэн ирсэн, дайныг дарсан, үнэхээр туулсан бурхан үл агуулдаг ажгүй. Эдгээр шинж тэмдэг нь хэлбэр дүрс химээн тооцогддоггүй. Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, үсэл зориг, танин мэдэл химээн тооцогддоггүй болоо. Эдгээр шинж тэмдэг нь хэлбэр дүрснээс хамаардаггүй. Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, үсэл зориг, танин мэдлээс хамаардаггүй болоо. Эдгээр шинж тэмдгийг тэнгэр хүмүүн хийгээд луснаар үл агуулдаг болоо. Эдгээр шинж тэмдгийг тэнгэр хүмүүн асуур нартайгаа хамт ертөнц даяараа хөдөлгөн сарниулж чадахгүй болоо. Яагаад гэвэл тэнгэр хүмүүн асуур луга ертөнц дахин яг ийм шинж тэмдэгтэй бүлгөө. Эдгээр шинж тэмдгийг хинж гартаа үл агуулсан билээ. Тэнгэрийн хөвгүүдээ, хэн нэгэн хүн сансар окторгүйг ямар нэгэн зүйлд агуулсан хэмээс тэр үнэн байж чадах уу гэв. Тэнгэрийн хөвгүүд өгүүлрүүн. Ялгуулсан бурхан минь ээ, тийм биш болоо. Окторгүйг юу ч агуулаагүй билээ. Яагаад гэвэл окторгүй бол нөхцөлдөж бий болоогүй учраас түүнийг юу ч агуулж чадахгүй юм гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Тэнгэрийн хөвгүүдээ, тэр тийм болоо. Үнэхээр тийм ажгүй. Түүнчлэн ирсэн бурхад төрж үүссэн ч бай, төрж үүсээгүй ч бай, эдгээр шинж тэмдэг үүнээс хамаарахгүйгээр яг түүнчлэн оршдог ажгүй. Яагаад гэвэл яг ингэж оршсныг нь түүнчлэн ирсэн бурхан бүрэн таньж мэдээд түүнийг нь жинхэнэ бодит байдал хэмээн номлосон билээ. Тийм болохоор түүнчлэн ирсэн бурхныг түүнчлэн ирсэн хэмээн нэрлсэн ажгүй. Цөвгүүдийн өчрөн. Ялгуулсан бурхан минь ээ. Түүнчлэн ирсэн бурхтын бүрэн таньж мэдсэн эдгээр шинж тэмдэг үнэхээр гүн ажгүй. Гэсэн хэдий ч энхүү чандын бэлгэн түүнчлэн ирсэн бурхтын баригдаж хүлэгдээгүй танин мэдэн шүү дээ. Баригдаж хүлэгдээгүй танин мэдлийн хувьд чандын бэлгэн түүнчлэн ирсэн бурхтын хүртээл болсон билээ гэв.
Тавдугаар хэсэг. Ертөнц хоосон болохыг үзүүлсэн тухай. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди, тэр тийм ажгүй. Үнэхээр тийм билээ. Чандын бэлэг энэ ертөнцийн талаар түүнчлэн ирсэн бурхтад яг ингэж сургадаг юм. Түүнчлэн ирсэн бурхад энхүү чандын бэлэг химээх номонд хэдий чинээн ойр хамааралтай оршин түүнчлэн ирсэн бурхтын ямарч байр суурь баримтлалгүй оршисныхоо хүчээр бүрэн таньж мэдсэн үн мөнхийн оршилтой тэтгээр ном төдий чинээн байх болно. Тийм болохоор тэд зөвхөн энэ номонд маш ойр өргөн хамааралтай оршдог. Тэд энэ номыг бишрэн хүндэлж, өргөн дээдлж, сүсэглэн мөргөж, шүтэн тахитгэн номын жинхэнэ мөн чанар бол энхүү чандын бэлэг юм гэдгийг мэддэг учраас тэр. Яагаад гэвэл түүнчлэн ирсэн бурхтын хамаг мэдлэг энхүү чандын бэлгээс гарсан. Үүнд нь түүнчлэн ирсэн бурхад талархаж баярладаг билээ. Түүнчлэн ирсэн бурхныг талархаж баярладаг химээх нь зөв шударга хэрэг болоо. Түүнчлэн ирсэн бурхан талархаж баярлсан сэтгэлээрээ даган замансан хүлгэн хийгээд төгс гэгэрэлд хүргэсэн зам мөрийг ивэн хамгаалж хүндлэн дээдлж байдаг ажгүй. Үүнийг түүнчлэн ирсэн бурхны талархал баяр химээн ойлгох хэрэгтэй юм. Дээр нь субхуди түүнчлэн ирсэн бурхан хамаг номыг хийгдэж бүтээгдээгүй, бас хийгдээгүй, бүтээгдээгүй ч биш. Мөн нэгдэж нийлээгүй гэдгээр нь бүрэн таньж мэддэг ажгүй. Үүнийг мөн түүнчлэн ирсэн бурхны талархал баяр химээн ойлгох хэрэгтэй юм. Яагаад гэхээр энхүү чанад бэлгийн ачаар түүнчлэн ирсэн бурхны танин мэдэл яг ингэж хамаг номонд дэвшин урагшилдаг ажгүй. Энэ бол чандын бэлэг түүнчлэн ирсэн бурхтад энэ ертөнциг таниулан сургадаг бас нэгэн зүйл билээ гэв. Тийм химээн зарлаг болсонд ялж төгс нөгцсөн бурханд хандаж насан түгэлдэр субхуди ингэж өчвөө. Ялгуулсан бурхан минь ээ. Хэрв хамаг номыг таньж мэдэж болохгүй, ойлгож ухаарч чадахгүй юм бол чандын бэлэг түүнчлэн ирсэн бурхтад энэ ертөнциг яаж таниулан сургах болж байна? Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди, чи түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан бурханаас энэ талаар өчн асуухаар шийдсэн чинь сайн байна. Субхуди, хамаг номыг үнэхээр ч таньж мэдэж ухаарч ойлгох аргагүй юу? Яагаад гэхээр хамаг ном хоосон хийгээд ямар ч юмд түшиж тулаагүй байдаг. Тийм болохоор л хамаг номыг түүнчлэн ирсэн бурхад чанад бэлгийн ачаар бүрэн таньж мэддэг билээ. Чандын бэлэг түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан бурхтад энэ ертөнциг жинхэнэ байгаа байдлаар нь үзүүлэн таниулдаг химээ тооцогддог. Бас нэг шалтгаан бол хэлбэр дүрсийг авч үздэггүй. Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийг авч үздэггүйд байгаа юм. Ийм болохоор чанад бэлэг бол түүнчлэн ирсэн дайныг дарсан үнэхээр туулсан бурхтад энэ ертөнциг жинхэн байгаа байдлаар нь үзүүлэн таниулсан ажгүй гэв. Субхуди өчрөөр ялгуулсан бурхан минь ээ. Хэлбэр дүрсийг яаж авч үзэхгүй байх вэ? Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийг яаж авч үзэхгүй байх вэ гэлээ. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуди, хэлбэр дүрсэнд түшиж тулаагүй танин мэдэл үүссэн тэр газар хэлбэр дүрсийг авч үзээгүй болно. Яг үүн шиг сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг танин мэдэл түшиж тулаагүй танин мэдэл үүссэн тэр газар сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг
танин мэдлийг авч үзээгүй болно. Тэгэхдээ хэлбэр дүрсийг авч үзэхгүй. Сэрэл мэдрэл, үртэл мэдрэмж, хүсэл зориг танин мэдлийг авч үзэхгүй байна гэдэг нь ертөнцийг авч үзэж байгаа хэрэг болно. Энэ бол түнчлэн ирсэн бурхан ертөнц дахныг авч үздэг арга зам ажгүй. Чандын билег болохоор түнчлэн ирсэн дайныг дарсан үнхээр туулсан бурхтад яг ингэж ертөнцийг жинхэнэ байгаагаар нь үзүүлэн таниулдаг билээ. Чандын билег түнчлэн ирсэн дайныг дарсан үнхээр туулсан бурхтад яг ингэж ертөнцийг жинхэнэ байгаагаар нь яаж үзүүлэн таниулдаг юм бэ гэхээр тэрээр ертөнц дахныг хоосон сэтгэж бодохын аргагүй амглан тайван гэдгийг нь үзүүлэн харуулдаг ажгүй. Тэрээр ертөнц дахныг өөр шигэ ариун дагшин байдлаар нь үзүүлэн харуулж таниулан сургадаг ажгүй гэв. Утагт чанад бэлгийн 80,000 шүлэгт сүдрийн ертөнцийг үзүүлэн харуулах арга хэмээгдэх 12 дугаар бүлэг төгсвөө. 13 дугаар бүлэг. Сэтгэж бодохын аргагүй үйлс хэмээх 13 дугаар бүлэг. 1-р хэсэг. Чанад бэлгийн 5 шинж тэмдэг. Тэгтэл ялгуулсан бурханд хандан насан төгөлдөр субгуудын ингэж өчвөө. Ялгуулсан бурхан минь ээ. Энэ чандын билег гүн нарийн болоо. Энэ чандын билег бол агуу их үйлс болон тогтож хэлбэрчсэн. Сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй. Хэмжиж цэгнэшгүй. Тоолж тооцошгүй. Тэнцэшгүйтэй энэ тэнцүү үйлс болоо. Ялгуулсан бурхан зарлиг болруу. Субгуди тэр тийм юм. Үнэхээр тийм билээ. Субгуди, энэ чандын билег бол агуу их үйлс болон тогтож хэлбэрчсэн. Сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй. Хэмжиж цэгнэшгүй. Тоолж тооцошгүй. Тэнцэшгүйтэй энэ тэнцүү үйлс болоо. Энэ чандын билег сэтгэж бодохын аргагүй үйлс болон яаж тогтож хэлбэрчсэн юм гэхээр субгуди түнчлэн ирсний чанар, бурхны чанар, өөрийн орших чанар, хамаг мэдлэгийн нөхцөл сэтгэж бодохын аргагүй билээ. Тийм учраас субгуди энэхүү чандын билег бол сэтгэж бодохын аргагүй үйлс болон тогтож хэлбэршсэн хийгээд үүнийг оюун санаанда хинч сэтгэн тунгааж чадахгүй юм. Яагаад гэхээр энэ бол санаа бодол хийгээд дур зоргын орон эсвэл ерөөсөө энэ бодлыг бүрдүүлдэг ямар нэгэн үзэгдлийн орон болдоггүй учраас тэр юм. Энэхүү чандын билег харьцуулж жиших боломжгүй үйлс болон тогтож үйлс болон яаж тогтож хэлбэрчсэн юм гэхээр субгуди түнчлэн ирсний чанар, бурхны чанар, өөрийн орших чанар, хамаг мэдлэгийн нөхцөлийг хинч тунгаан бодож харьцуулж чадахгүй билээ. Тийм болохоор энэхүү чандын билег харьцуулж жиших боломжгүй үйлс болон тогтож хэлбэрчсэн ажгүй. Энэхүү чандын билег хэмжиж цэгнэшгүй үйлс болон яаж тогтон хэлбэрчсэн юм гэхээр субгуди түнчлэн ирсний чанар, бурхан чанар, өөрийн орших чанар, хамаг мэдлийн нөхцөл хэмжиж цэгнэшгүй билээ. Тийм болохоор энэхүү чандын билег хэмжиж цэгнэшгүй үйлс болон тогтож хэлбэрчсэн ажгүй. Энэхүү чандын билег тоолж тооцошгүй үйлс болон яаж тогтож хэлбэрчсэн юм гэхээр субгуди түнчлэн ирсний ачаар, бурхны чанар, өөрийн орших чанар, хамаг мэдлэгийн нөхцөл тоолж тооцошгүй билээ. Тийм болохоор энэхүү чандын билег тоолж тооцошгүй үйлс болон тогтож хэлбэрчсэн ажгүй. Энэхүү чандын билег
Тэнцэшгүйтэй энэ тэнцүү үйлс болон яаж тогтож хэлбэрчсэн юм бэ гэхээр Соподи. Түүнчлэн ирсний чанар, бурхны чанар, өөрийн орших чанар, хамаг мэдлэгийн нөхцөлтэй энэ тэнцүү зүйл юу ч байхгүй байхад тэдгээрээс давж гарах юм гэж юу байх билээ? Тийм болохоор энэхүү чанарын бэлэг тэнцэшгүйтэй энэ тэнцүү үйлс болон тогтож хэлбэрчсэн ажгүй гэв. Батад агч Соподи өчрөн ялгуулсан бурхан минь ээ. Эдгээрээс өөр юу сэтгэж бодохын аргагүй. Харцуулж жиших боломжгүй. Химжиж цэгнэшгүй. Тоож тооцошгүй. Тэнцэшгүйтэй энэ тэнцүү гэсэн таван шинжийг агуулах вэ. Зөвхөн түүнчлэн ирсний чанар, бурхны чанар, өөрийн орших чанар, хамаг мэдлийн нөхцөл дөрөв ийм байх юм уу? Эсвэл хэлбэр дүрс бас сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй, химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлч бас адилхан сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй, химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Хамаг номч бас сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй, химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү байх юм уу гэв. Тийм химэн үчсэнд ялгуулсан бурхан насан төгөлдөр Сопходид ингэж зарлагдав. Сопходи, тэр тийм ажгүй. Үнэхээр тийм болоо. Сопходи, хэлбэр дүрс сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй. Химжиж цэгнэшгүй. Тоолж тооцошгүй. Тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлч бас сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй. Химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй. Тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Хамаг номч адилхан сэтгэж бодохын аргагүй. Харьцуулж жиших боломжгүй. Химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй. Тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Яагаад гэвэл Соподи хэлбэр дүрсний жинхэнэ мөн чанарын хувьд санаа бодол буюу сэтгэл, дур зориг буюу сэтгэхгүй, санаа бодлыг бүрдүүлдэг ямар нэгэн үзэгдэл буюу сэтгэлээс болсон ном гэж ерөөсөө байдаггүй учир харьцуулал гэж байхгүй. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлч бас жинхэнэ мөн чанарын хувьд санаа бодол, дур зориг, санаа бодлыг бүрдүүлдэг ямар нэгэн ном гэж ерөөсөө байдаггүй учир харьцуулал гэж байхгүй. Хамаг номын жинхэнэ мөн чанартач санаа бодол, дур зориг, санаа бодлыг бүрдүүлдэг ямар нэгэн ном гэж ерөөсөө байдаггүй учир харьцуулал гэж байхгүй. Ийм болохоор хэлбэр дүрсийг сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй. Түүнчлэн сэрэл мэдрэл, үртэл мэдрэмж, үсэл зориг, танин мэдлийгч сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй. Хамаг номыгч бас сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй ажгүй. Соподи, хэлбэр дүрсийг химжиж цэгнэшгүй, түүнчлэн сэрэл мэдрэл, үртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийг химжиж цэгнэшгүй, хамаг номыгч химжиж цэнэшгүй болоо. Яагаад гэвэл Соподи, хэлбэр дүрсний химжээг хинч төсөөлж мэдэж чадахгүй ажгүй. Түүнчлэн сэрэл мэдрэл, үртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийн химжээг хинч төсөөлж мэдэж чадахгүй. Хамаг номын химжээгч төсөөлж мэдэж чадахгүй ажгүй.
Яагаад хэлбэрт үрсний хэмжээг төсөөлж мэдэж чаддаггүй? Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийн хэмжээг төсөөлж мэдэж чаддаггүй. Хамаг номын хэмжээгч төсөөлж мэдэж чаддаггүй субкоди. Хэлбэрт үрсэнд хэмжээ гэж байдаггүй. Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдэлд хэмжээ гэж байдаггүй. Хамаг номонд хэмжээ гэж байдаггүй болохоор л тэр юм. Яагаад хэлбэрт үрсэнд хэмжээ байдаггүй? Сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдэлд хэмжээ байдаггүй. Хамаг номонд хэмжээ байдаггүй юм бэ гэхээр субкоди. Хамаг номонд эцэс төгсгөл гэж байдаггүй учраас тэр юм. Субкоди хэлбэрт үрсийг тоолж тооцошгүй. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдлийг тоолж тооцошгүй. Хамаг номыгч тоолж тооцошгүй болоо. Яагаад гэвэл субкоди тоолох боломж хязгаараас хэтийцсэн учраас тэр ажгүй. Субкоди хэлбэр дүрс тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдэл тэнцэшгүйтэй энэ тэнцүү. Хамаг номч тэнцэшгүйтэй энэ тэнцүү болоо. Яагаад гэвэл субкоди хамаг ном сансар огторгуйтай энэ тэнцүү болохоор тэр юм аа. Субкоди үүнийг юу гэж бодож байна? Сансар огторгуйтай энэ тэнцэх ижил чанар, тоо хэмжээ, харьцуулалт, санаа бодол, эсвэл санаа бодлыг бүрдүүлдэг ном гэж би юу? Субкоди өчрөн ялгуулсан бурхан минь ээ, тийм зүйл гэж байхгүй гэв. Ялгуулсан бурхан зарлаг болон субкоди яг үн шиг хамаг ном мөн сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй, химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү билээ. Эдгээр нь субкоди түүнчлэн ирсний ном ажгүй. Гэхдээ эдгээр түүнчлэн ирсэн ном сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй, химжиж цэгнэшгүй, тоолж тооцошгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү билээ. Субкоди түүнчлэн ирсэн эдгээр ном сэтгэл бодлоо салж ангиж ирсэн учраас сэтгэж бодохын аргагүй, харьцуулж болох бүхэл зүйлээс хэтийдсэн учир харьцуулж жиших боломжгүй ажгүй. Эдгээр сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй гэдэг үгс нь танин мэдлийн хамаг объектыг нэрийдсэн үгс болоо. Мөн хэмжиж цэгнэшгүй, тоолж тооцшгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү химээх үгсч мөн ижилхэн ажгүй. Хамаг хэмжээ тооцоо жишиг харьцууллаас хэтийдсэн болохоор түүнчлэн ирсэн номууд хэмжиж цэгнэшгүй, тоож тооцшгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү билээ. Эдгээр номын тоолж баршгүй, химжиж дийшгүй чанар нь огторгуйтай энэ тэнцүү болохоор химжиж цэгнэшгүй, тоолж тооцшгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү билээ. Сансар огторгуйг харьцуулж жишхийн аргагүйтэй адил эдгээр номыг харьцуулах боломжгүй ажгүй. Эдгээр номыг зэрэгцүүлэн тавих боломжгүй тул харьцуулан жиших боломжгүй ажгүй. Сансар огторгуйг сэтгэж бодохын аргагүй тул эдгээр номыг сэтгэж бодохын аргагүй болоо. Сансар огторгуйг харьцуулж жиших боломжгүй тул эдгээр номыг харьцуулж жиших боломжгүй болоо. Сансар огторгуйг химжиж цэгнэшгүй тул эдгээр номыг химжиж цэгнэшгүй болоо. Сансар огторгуйг тоолж тооцшгүй тул эдгээр номыг тоолж тооцшгүй болоо.
сансар охторгүй тэнцэшгүйтэй энэ тэнцүүд бол эдгээр ном тэнцэшгүйтэй энэ тэнцүү болоо гэв. Хоёрдугаар хэсэг. Энэ мэдлэгээс үүдэх оюунлагийн шин төрөл. Ялгуулсан бурхан эдгээр сэтгэж бодохын аргагүй, харьцуулж жиших боломжгүй, хэмжиж цэгнэшгүй, тоолж тооцшгүй, тэнцэшгүйтэй энэ тэнцүү чанарын тухай номлосонд 500 тойн хувиргын сэтгэл санаа юманд барьцалтан зууралтаас салан бохир урсгалаасаа зүлөөлөгдөж, бас 200 тойн ихийн сэтгэл санаа юманд барьцалтан зууралтаас салж бохир урсгалаасаа чөлөөлөгдөв. Мөн 6,000 сүсгтэн цэвэр ариун тоос хэрэггүй тунглаг амгалан номын нүдийг олж, бас 3,000 сүсгтэн их цэвэр ариун тоос хэрэггүй тунглаг амгалан номын нүдийг олжээ. Дээр нь 20,000 бод сэтгэлтэн дахин төрөхгүй номыг хүлцэн дэвчдэг чадвартай болжээ. Тэдгээрийг ялгуулсан бурхан энхүү сайн галавт багтаж, дээдийн дээд үнэн төгсгийгэрэлт хүрэн химээн иш лүндэн үзүүлэв. Харин цэвэр ариун тоос хэрэггүй тунглаг амгалан номын нүдийг олсон бишрэлтнүүдийг ялгуулсан бурхан сэтгэл санаа нь юманд барьцалтан зууралтаас салж, бохир урсгалаасаа чөлөөлөгдөн химээн иш үзүүлвэ. 3-р хэсэг. Барьж зууралдах зүйл юу ч байхгүй. Тэгтэл ялгуулсан бурханд хандан насан төгөлдөр сүггүүди ингэж өчвөө. Ялгуулсан бурхан минь ээ. Чандын бэлэг гүн ажгүй. Чандын бэлэг бол агуу их үйлс болон тогтож хэлбэршсэн ажгүй. Ялгуулсан бурхан зарлаг болов уу? Сүггүүди. Тэр тийм билээ. Үнэхээр тийм ажгүй. Цөвхүүди, чандын бэлэг гүн билээ. Чандын бэлэг агуу их үйлс болон тогтож хэлбэршсэн билээ. Яагаад гэвэл цөвхүүди, үүнд хамаг мэдлэг итгэж даатгагдсан болоо. Үүнд бас Паратиак бурхны төвшин итгэж даатгагдсан болоо. Үүнд бас Шарвакийн төвшин итгэж даатгагдсан болоо. Ингэж ойлгох хэрэгтэй. Үлгэрлвэс эзэн улстай эрх мэдэлтэй хүчтэй гэдгээ мэдэрсэн Кшатрия ван засаг төрийнхөө хамаг үйлс хот хийгээд ордны ажлыг сайд түшмэддээ итгэж даатгаад өөрөө ачаалал бахтай амар хөнгөн үлдсэнтэй ижил. Яг үүн шиг бурхны ном, Паратиак бурхны ном, Шарвакийн ном алинж байсан бүгд дээрээ чанад бэлэгт итгэж даатгагдсан ажгүй. Тэдний үүсийг бүтээдэг нь чандын бэлэг ажгүй. Яг ийм байдлаар энхүү чандын бэлэг нь агуу их үйлс болон тогтож хэлбэршсэн ажгүй. Өөрөөр хэлбэл хэлбэр дүрсэнд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй. Түүнчлэн сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг, танин мэдэлд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй. Яг үүнтэй адил урсгалд орсны үрд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй. Нэгэн удаа харин эрэгчийн үр, хизээж харин үл эрэгчийн үр. Дайныг дарсны үрд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй. Паратиак бурхны үрд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй. Хамаг мэдлийн нөхцөлд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй байдлаар чандын бэлэг тогтож хэлбэрчсэн ажгүй. Сопходи өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ. Хамаг мэдлийн нөхцөлд баригдах ёсгүй. Тэнд дасан эдээших ёсгүй байхад чандын бэлэг яаж тогтож хэлбэршдэг юм бэ гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Сүпхүүди, үүнийг тэгвэл юу гэж бодож байна? Дайныг дарсны үрийг чи барьж зууралдаж, дасан эдээшиж болох бодит ном гэж үзэх үү гэв.
Сонхуудий өчруон, ялгуусан бурхан миний тэгж үзэхгүй. Дайныг дарсны үрийг байрж зууралдаж, дасан эдээшэж болох бодит ном гэж үзэж болохгүй гэв. Ялгуулсан бурхан зарлаг болгон. Сонхуудий тэр тийм ажгүй, үнэхээрч тийм билээ. Бич гэсэн түүнчлэн ирсэн чанарыг бодит гэж үзэхгүй тул түүнд баригдан хүлэгдэж дасан эдээшдэггүй билээ. Энэ шалтгаанаар хамаг мэдлэг бол баригдаж хүлэгдэж болдоггүй, дасан эдээшиж болдоггүй тийм нөхцөл байдал билээ гэв. Сүгүүди өчрөө ялгуулсан бурхан минь ээ. Бүлхэнд дөнгөж саяхан шинээр орсон. Хураасан буйны үндэс нь өчүүхэн баг, бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар ялгуулсан бурхан хамаг мэдлэгт баригдаж хүлэгддэггүй, дасж эдээшдэггүй гэсэн сургаалыг сонсоод чочин гайхаж айн сандарч болох юм. Тийм атал бурхан болох тохироон бүрдсэн өнгөрсөн цагийн ялгуугчдийн дэргэд үүргээ гүйцэтгсэн сайн буйны үндсийг үн удаан хугацаагаар суулгасан бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар энхүү гүн нарийн чанад бэлгийг сонсоод харин ч итгэж бишрэх болоо гэв. Ялгуулсан бурхан зарлаг болруу. Субхуудий тэр тийм ажгүй. Үнэхээр ч тийм билээ гэв. Дөрөвдүгээр хэсэг. Тэнгэр нарын хариулт. Тэгтэл ялгуулсан бурханд хандан хүсэл мэдрэмжийн ертөнцийн хэлбэр дүрст ертөнцийн тэнгэр нар ингэж өчв. Ялгуулсан бурхан минь ээ, чамдын бэлэг гүн хийгээд үзэж харахад хэцүү, ухаж ойлгоход бэрх ажгүй. Ялгуулсан бурхан минь ээ, энхүү гүн нарийн чамдын бэлгийг сонсоод түүнд туйлбартай итгэж биширдэг бод сэтгэлтэн нар эрт цагийн ялгуугчдийн дэргэд үүргээ гүйцэтгсэн байж таарна. Сайн буйны үндсийг суулгаж эхлээд үн утсан байж таарна. Ялгуулсан бурхан минь ээ, хэрвээ 3 давхар их мянган ертөнцийн хамаг амтан даган сүсэглэх үе шатанд орж нэгэн галвын турш эсвэл нэгэн галв дуусахад үлдсэн хугацаанд энэ явдлаар замнаж байтал өөр нэгэн хүн энэ хүү гүн нарийн чандын бэлэгт ганцхан өдрийн турш төвчээртэйгээр оршин жаргал таашаалыг олж чандын бэлгийг ирж хайж тунгаан бодож цэгнэн жишиж, судлан шинжилж, бясалгын хөгжүүл чадвал энэ хүн хамаг амтнаас үлэмж илүү гарна. Тийм химээ өчсөнд ялгуулсан бурхан тэнгэрийн хөвгүүдэд хандан ингэж зарлаг болвоо. Тэнгэрийн хөвгүүдээ, хэрв хэн нэгэн язгууртны хөвгүүн хийгээд язгууртны охин энхүү гүн нарийн чанад бэлгийг сонсвол тэрээр даган сүсгэлэх үе шатанд орж нэгэн галвын турш эсвэл нэгэн галв дуусахад үлдсэн хугацаанд энэ явдлаар замнагчаас хамаагүй хурдан гаслангаас нүцэж нирванд хүрнэ гэсэн бодолтой байх хэрэгтэй. Тэгтэл ялгуулсан бурханд хандан хүсэл мэдрэмжийн ертөнц хэлбэр дүрст ертөнцийн тэнгэр нар. Ялгуулсан бурхан минь ээ, энхүү чандын бэлэг бол агуу их чанад хязгаар ажгүй химээн өчөөд ялгуулсан бурхны хүлд тэргүүнээр өмөргөж ялгуулсан бурхныг гурвантай тойроод ялгуулсан бурхны дэрэгдээс явхаар шийдснэ өчин мэдүүлээд ертөнцийг гүйцэтгэж салан одвоо. Тэд нэг их толдоогүй байтлаа нүдэнд үзэгдэхгүй болж хүсэл мэдрэмжийн ертөнцийн тэнгэр нарын хөвгүүд хүсэл мэдрэмжийн ертөнцөө хэлбэр дүрсний ертөнцийн тэнгэр нарын хөвгүүд эсрэн ертөнциг зорин одвоо. Хутагт чанад бэлгийн 8000 шүлэгт судрын сэтгэж бодохын аргагүй үйлс химээх 13-р бүлэг төгсвэ. Арван дөрөвдүгээр бүлэг
Адилтгал зөвлөл хэмээх 14-р бүлэг. 1-р хэсэг. Өнгөрсөн болон ирээдүйн төрлүүд. Тэгтэл ялгуулсан бурхан хандан насан төгөлдөр субхуудыг ингэж өчгөө. Ялгуулсан бурхан минь ээ, хэрэг хин нэгэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн энхүү гүн нарийн чанад бэлхийг сонсонгуутаал шууд итгэж бишрэн зүрхшээж няцахгүй. Тэвдэж сандрахгүй, айж зүртэхгүй, тэнэгтэж мунхрахгүй, эргэлзэж тээнгэлцэхгүйгээр чандын бэлэгт баясал цэнгэлийг олж байвал тэрээр хаан наснаас нүгцэж хаан дахин төрсөн байж таарахгүй. Ялгуусан бурхан зарлаг болруу. Субхуудий, хэн нэгэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн энхүү гүн нарийн чанад бэлгийг сонсонгуутаал шууд итгэж бишрэн зүрхшээж нисэхгүй, тэвдэж сандрахгүй, айж сүртэхгүй, тэнэгтэж мунхрахгүй, эргэлзэж тээнгэлцэхгүйгээр чанад бэлэгт баясал цэнгэлийг олж чанад бэлгийг гүлээн авч бясалган хөгжүүлж сэтгэл санаагаа өөр зүйл сатааруулахгүй тогтоон барьж сэтгэлдээ тээж бултад заан сургаж уншин судалж түгээн дэлгэрүүлэх хүсэл нь бадарч байвал тэрээр ном номлогчийг салахгүй даган түүнийг огоорч хайлгүй үхтэн явах ажгүй. Үлгэрлвэс үнээ нялх туглаа огоорч хайдаггүй адил тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн энхүү гүн нарийн чанад бэлгийг сонсоод түүнийг цээжэрэ мэддэг болтлоо. Эсвэл ном дэвтэрт буулгасныг нь олж автлаа. Ном номлогчоос салахгүй зуурлддаг ажгүй. Тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн бол хүмүүсийн дунд наснаас нөхцсөн хүмүүсийн дунд дахин төрөх болоо гэв. Субхуудий өчрөө. Ялгуулсан бурхан минь ээ, эдгээр эрдэм чадлыг эзэмшсэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн энд дахин төрхөөсөө өмнө бурханы ям өөр нэг оронд наснаас нүгцэн байх уу гэв. Ялгуулсан бурхан зарлаг болов. Субхуудий, эдгээр эрдэм чадлыг эзэмшсэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн энд дахин төрхөөсөө өмнө бурханы өөр нэгэн оронд ялгуулсан бурхтад өргөл хүндлэл үйлдэж тэднээс асуулт өчн лавлаж тэндээ наснаас нүгцсэн байх бүрэн боломжтой. Эсвэл тэрээр түштийн тэнгэр нарын дунд наснаас нүгцсэн байж болно. Аль эсвэл тэрээр майдар бод сэтгэлтэнд тахил хүндлэл өргөж үүнээс чанад бэлгийн талаар асууж шалгааж байсан байж болно. 2-р хэсэг. Чанад бэлэгт дэвшиж чадаагүй бод сэтгэлтний өнгөрсөн үйл хэргүүд. Нөгөө талаар хэрв хин нэгэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн өнгөрч үлэрсэн цагт энхүү гүн нарийн чанад бэлгийг сонссон боловч асуулт өчөөгүй. Дараа нь хүмүүний төрөлд эргэж төрөөд чанад бэлгийг номлон сургаж байгааг сонссон мөртөө эргэлзэн тээнгэлзэж тэнэгтэж мунхарч зүрхшээ нэцэж байгаа бол тэрээр өмнөх амьдралуудаа асуулт өчөх ихэд дургүй байсны гэрч юм аа. Тэгвэл өөр нэгэн бод сэтгэлтэн өнгөрч үлэрсэн цагт энхүү гүн нарийн чандын бэлэгт 1, 2, 3, 4, 5 өдөр зөв зүйтэй хандаад одоогийн цаг үед тодорхой хэсэг хугацаанд итгэл бишрэл төрж байгаад дараа нь түүнийгээ хайж асуулт өчөх ямар ч дур сонирхолгүй болсон байж болох юм. Яагаад гэвэл хэрв бод сэтгэлтэн их сэтгэлтэн өнгөрсөн цаг үед энхүү гүн нарийн чанад бэлгийн талаар байнга асууж лавлаж байгаагүй түүнийг тууштай дагаж мөрдөөгүй бол дараа нь ямар нэгэн цаг үед энхүү гүн нарийн чанад бэлгийг сонсмоор санагдавч заримдаа огт сонирхолгүй болж дахин дахин итгэл бишрэлээ алдаж зүрх зоргин мохож
оюун сан оюун ухаан нь хүмүн ноос шиг тогтургүй болдог нь угаасаа тохиолддог зүйл. Тийм бод сэтгэлтэн их сэтгэлтнийг хөлгөнд дөнгөж саяхан орсон гэж ойлгох хэрэгтэй. Хөлгөнд саяхан орсон болохоор тэрээр сүсэг бишрэл, амгалан итгэл, хүсэл тэмүүлэлээ алдаж, товчоор хэлбэл чанад бэлгийг бүлээн авч, даган мөрдөж чадахгүй болно гэсэн үг. Тэгэхээр тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн эсвэл Шарвакийн төвшин, эсвэл Пратяг бурхны төвшөнд л дэвшин орох ажгүй. 3 дугаар хэсэг. Дөрвөн жишэл адилтгал. Үлгэрлвээс хүлэг онгоц гадаад далаад сүрэхэд хүмүүс барьж зуурах шургааг мод, хавтан банз, хатуу бийт болохгүй бол ирэгдээр гарч чадахгүй, зайшгүй үхэж үрэгдэн. Харин барьж зуурах юм олсон хүмүүс усанд живж үхэлгүй, чаннад ирэхт исэн мэнд төвгүй хурч, хуурай газар дээр ирүүл саруул бүрэн бүтэн бат чанг зогсож чадна. Яг үүн шиг бахан шиг сүсэг бишрэлтэй, өчүүхэн жаахан амгалан итгэлтэй, барагтайхан дур сонирхолтой, даруухан хүсэл тэмүүлэлтэй, чандын бэлгийг барьж зуурч чадаагүй бод сэтгэлтэн их сэтгэлтэн их замын гол дунд бүдрэн унаж, хамаг мэдлэгийн нөхцөлд ойртож очоогүй улмаас Шарвакийн төвшин эсвэл Пратяг бурхны төвшөнд хүрэх ажгүй. Харин чандын бэлэгт тууштай итгэж, түүнийг төвчээртэйгээр хүлээн авч, дурлан сонирхож, хүсн тэмүүлж, хүсэл зориг, сонор сэрэмж, төгс шийдвэр, чин ирмэлцэл, нэгэн үзүүр сэтгэл, ариун нэр төр, хөөр баясал, баяр зингэл, амгалан итгэл, дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгс гэгээрэлд хүрэхээр тууштай оролцсоор чандын бэлгийг түшиг тулгуур болгосон бод сэтгэлтэн их сэтгэлтэн яв явсаар чандын бэлэгт хүрч хамаг мэтлэгт оршиж орших ажгүй. Хэрв нэгэн язгууртны хөвгүн хийгээд охин тааруухан хатаасан ваар савнд ус хийж зөөвөл тэрхүү хүмүг сав нэг их удаан тисэхгүй хэдэн хэсэг болж ботрон унана. Яагаад гэхээр бүрэн сайн хатаагүй нөхцөл нь хурдан задарч газар шингэхэд хүргэдэг. Яг үүн шиг чандын бэлэгт тууштай итгэж, түүнийг төвчээртэйгээр хүлээн авч, дурлан сонирхож, хүсн тэмүүлж, хүсэл зориг, сонор сэрэмж, төгс шийдвэр, чин ирмэлцэл, нэгэн үзүүр сэтгэл, ариун нэр төр, өөр баясал, баяр цэнгэл, амгалан итгэл, дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгс гэгээрэлд хүрэхээр тууштай оролцсон ч чандын бэлэг хийгээд уран аргыг түшиг тулгуур болгоогүй бод сэтгэлтэн их сэтгэлтэн их замын дунд бүдрэн Шарвакийн төвшинч юм уу эсвэл Пратяг бурхны төвшинд унах тавилантай. Тэгвэл өөр нэгэн язгууртны хөвгүүн хийгээд охин гол, нуур, цөөрм, худагч юм уу? Ямар нэгэн их ундаргаас ус зөөхдөө сайтар хатаасан ваар савнд хийж явбал устай сав хүмгэн задарч уналгүй бүрэн бүтэн гэртээ хүрнэ. Яагаад гэхээр сайтар хатсан нөхцөл нь тисч үлдэх учраас тэр. Яг үүн шиг чандын бэлэгт тууштай итгэж, түүнийг төвчээртэйгээр хүлээн авч, дурлан сонирхож, хүсн тэмүүлж, хүсэл зориг, сонор сэрэмж, төгс шийдвэр, чин ирмэлцэл, нэгэн үзүүр сэтгэл, ариун нэр төр, хөөр баяр, баясал зингэр, амгалан итгэл, дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгс гэгээрэлд хүрэхээр тууштай оролцсоор чандын бэлэг хийгээд уран аргыг түшиг тулгуур болгосон бод сэтгэлтэн их сэтгэлтэн их замын дунд бүдэрч унахгүй исэн мэнд бүрэн бүтнээрээ хамаг мэдлэгт хүрч орших ажгүй. Игэл тэнэг хүн завсар зайлхааг нь бүглэж битүүлээгүй, засвар үйлчилгээ хийгээгүй, зангууга татаж удаан зогссон
хүлэг онгоцон дээр хэр хэмжээнээс нь хэтэрсэн ачаа оволж, усанд тавиад өөрөө жолоодож их далайн аянд гардаг. Тэр хүлэг онгоц усан дотор нэг их тисэхгүй сүүрч балрах тавилантай. Хүлэг онгоц нь таран бутарч унахад уран аргад нэвтрээгүй тэр игэл тэмдэг худалдаачин хамаг хөрөнгөөн алдаж эд баялгаа сүрүүлдэг. Яг үүн шиг чандын бэлэгт тууштай итгэж түүнийг төвчээр тэгэр хүлээн авч зурлан сонирхож хүсн тэмүүлж хүсэл зориг сонор сэрэмж төгс шийдвэр чин ирмэлцэл нэгэн үдөр сэтгэл ариун нэр төр хөөр баясал баяр цэнгэл амгалан итгэл дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгс гэгэрэлд хүрэхээр тууштай оролцсон ч чандын бэлэг хийгээд уран аргыг түшиг тулгуур болгоогүй бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг мэдлэгийг олж аваагүй болохоор их замын дунд сүйрч балран сүгдэж унаж хамаг эд баялгаа алдаж бусдын хөрөнгийгч бас сүйтгдэг. Яагаад гэхээр асар их эд баялаг хөрөнгө мөнгөтэй адил хамаг мэдлэгийг алдсан болохоор их замын дунд сүгдэн сөхөрч шарвагч юм уу эсвэл пратяг бурхны төвшөнд хүрээд унах тухай яриад ч хэрэггүй билээ. Харин ухаан сэргэлэн худалдаачин хүн бол бат бөх хүлэг онгоц барьж, ном ёсоор нь усанд тавьж, ачаа бараагаа тэгш тэнцүү хуваарлан ачиж, аясын салхийг дагуулан аажим тайвуу хөвсөөр аян жингийнхээ хүрх оронд очдог. Хүний хүлэг онгоц усанд сүйрч живэлгүй хүрх газраа амар жимэр хүрч, худалдаа найманы хүн нь газарлаг үнэт эрдэнэс эд хөрөнгө их баялгийг олно. Яг үүн шиг чандын бэлэгт тууштай итгэж, түүнийг дэвчээртэйгээр хүлээн авч, дурлан сонирхож, үсэн тэмүүлж, үсэл зориг сонор сэрэмж, төгс шийдвэр, чин ирмэлцэл, нэгэн үзүүрт сэтгэл, ариун нэр төр, хөөр баясал, баяр цэнгэл, амгалан итгэл, дур шохоорхлын үүднээс дээдийн дээд, үнэн төгс гэгэрэлд хүрэхээр тууштай оролцоор, чандын бэлгийг, хүшиг тулгуур болгож уран аргыг эзэмшсэн бод сэтгэлтэн их сэтгэлтэн их замын дунд сүйрч живэхгүй сөхөрч бүр бүдрэхгүй явсаар дээдийн дээд үнэн төгс гэгэрэлд орж орших хажгүй. Яагаад гэхээр хэрв бод сэтгэлтэн их сэтгэлтэн чандын бэлэгт тууштай итгэж түүнийг төвчээр тэгэр хүлээн авч дурлан сонирхож хүсн тэмүүлж үсэл зориг, сонор сэрэмж, төгс шийдвэр, чин ирмэлцэл, нэгэн үзүүрт сэтгэл, ариун нэр төр, хөөр баясал, баяр цэнгэл, амгалан итгэл, дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгс гэгэрэлд хүрэхээр тууштай оролдож, дээр нь түүний эдгээр ном эрдэмн чандын бэлгийг хүшиг тулгуур болгож, уран аргад нэвтэрсэн бол тэрээр шарвакийн төвшин ч юм уу эсвэл Паратяг бурхны төвшөнд очихыг нэг их яарахгүй. Харин эсэргээрээ тэдгээр ном эрдмэн хамаг мэдлэгийг зүглэн чиглэж, хүрх ёстой газар болгон зорч, дээдийн дээд үнэн төгс гэгэрэл хүрэхээр дагуулан хөтлөх ажгүй. Цупгуди үүнийг юу гэж бодно? Насан өндөр болж өтөлж доройтож хэвтэрт орсон. Эсвэл 120 нас хүрээд биен муудаж, өвчин эмгэх баригдсан хүн бусдын тусламжгүйгээр орносоо босч чадахгүй гэв. Цөвхүүди өчрөө ялгуулсан бурхан минь ээ тэгж чадахгүй гэлээ. Ялгуулсан бурхан зарлаг болох уу? Цөвхүүди тийм ажгүй. Тэр хүн орносоо босдог юм аа гэхэд хагас бэрийн газарч явж чадахгүй ажгүй. Өтөл нас өвчин хуучинд нэрвэгдсэн түүний бие махбод орносоо өндийн боссон ч хэсэг зуур алхаж гişгэн явж чадахгүй. Яг үүн шиг чандын бэлэгт тууштай итгэж түүнийг төвчээртэйгээр хүлээн авч дурлан сонирхож, үсэн тэмүүлж, хүсэл зориг,
сонор сэрэмж, төгс шийдвэр, чин ирмэлзэл, нэгэн үзүүр сэтгэл, ариун нэр төр, хөөр баясал. Баяр цэнгэл, амгалан итгэл, дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгсгээрэлд хүрэхээр тууштай оролцсон ч чанаддын бэлгийг төшөв тулгуур болгоогүй, уран аргад нэвтрээгүй, бодис сэтгэлтэн их сэтгэлтэн. Нэг дээдийн дээд үнэн төгсгээрэлд хүрэхээр сэтгэл шулуудсан байсан ч их замын голд бүдрэн унаж шарвагч юм уу эсвэл протяг бурхны төвшөнд очиж үлдэх юм. Энэ бол чандын бэлгийг төшөв тулгуур болгоогүй, уран аргад нэвтрээгүйгээс үүдэх зайшгүй үр дагавар билээ. Тэгвэл бас хүч чадалтай хоёр эр хүн өндөр настай өвчтэй хүнийг орноос нь өргөн босгоод хүнийг түшин тулж хүссэн газарт нь хүргэж өгөхөөр амласан байг. Хүнээр түшүүлж байгаа учраас тэр настан очих газраа хүрэн хүртлээ замдаа унаж бэртгэхээс айх аюулгүй болно. Яг үүн шиг чандын бэлэгт тууштай итгэж түүнийг төвчээртэйгээр хүлээн авч дурлан сонирхож хүсн тэмүүлж хүсэл зориг сонор сэрэмж төгс шийдвэр чин ирмэлцэл нэгэн үзүүр сэтгэл ариун нэр төр өөр баяр баяр цэнгэл амгалан итгэл дур шохоорхлын үүднээс дээдийн дээд үнэн төгсгээрэлд хүрэхээр тууштай оролцсоор чандын бэлгийг түшиг тулгуур болгож уран аргад нэвтэрсэн бодис сэтгэлтэн их сэтгэлтэн. Их замын дунд сөхөрч сүгдэн унаж тусахгүйгээр зорж тэмүүлсэн газартай буюу дээдийн дээд үнэн төгсгээрэлд хүрэх нь дамжиггүй билээ гэв. Утагт чанад бэлгийн 8,000 шүлэгт судрын адилтгал зүүрлэл химээгдэх 14-р бүлэг төгсвээ. За, өнөөдрийнхөө уншлагыг энд хүрээд өндөрлөё. Ном сонсон та бүхнийхээ буянд даган баясаа. Эрдний дээд бодийн сэтгэл төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай. Төрсөн нэгэнд нь эс доройтож, улам нөөдөө арифтах болтугай.